За санацхан хүмүүсээ одоо нөгөө арах хэмээн нэгтгэгчийн хамт зам ирэх чинь та бүхэн сууцаа сууно гэж урьж байна. Цамд зөндөө байгаа. За араар зогсоод байгаа хүмүүс дууны үг аваагүй хүмүүс дууны үг байгаа шүү, аваарай.
За дууны үг аваагүй хүмүүс тэр тэнд байгаа нэг хэдэн залуучууд дээр тавьчих тэр дууны үг аваад нэг за тэгээ манайхаа юу Монгол даяар яаж монголчууд үлэмжийн чанараа дуусхийг гандангийн мэгзэг генерацийн өмнөх талбайгаас шууд ТV-с дамжуулна. Тэгэхээр бүгдээрээ цогцол мөн интернетээр дэлхийн нийтэд таран сурж байгаа монголчууд маань бүхнийг харна, дагаж үлэмжийн чанарыг дуудана. Тэгэхээр 12 үлэмжийн чанарыг зөвөр хоолоогоо хамгийн гоё дээр нь тавьж аваад бүгдээрээ сайхан дуудаг штэ. За ингээд гадаад дотоод маш олон хүмүүс хүзэн ирсэн байна. Бүгдээрээ гоё одоо шуудын хорон дээр дамжуулах учраас сайхан нэг алгасчихо. За нэг бага хураачхо. Сайхан дидэн гавхай. Сайхан байна. За хавар ерөөсөө сонссон бай. За нэг сайхан хураач. За манай монголчууд бид нар хиймэртэй бидний сайхан дуугуур дэлхийн ертөнцид ин хамглан хүмүүс сэтгэлийн ариун сайхан чанарыг улам ажиг болохгүй. За манайха тэрүүгээр санал байгаа суугаарай би шигээ сууч. За үндэсний Монгол үеийн үндэсний урлагийн их театрын найр хүчтэй маань бүрдсэн байгаа. Манай Монголын алдартай урлагийн дуучин гэсэн байна. За хөдөлгөөний өвтөгч зүүнтэй холбооны одоо сайхан Ахмад уран бүтээлч маань хүрсэн ирсэн байна. Хөдөө орноосаас хүмүүс хүрсэн ирсэн байна. Үлэмжийн чанараа одоо сайхан авчигдуулж энэ сайхан ерөөдийг биедээ болон үр хөвгттэй ажиллахаар маш олон залуучууд аав ээжигээ авчирсан байна. За ТV-с маань өөрсдийн хооронд даяар нэвтрүүлж байна. Ер нь 11 цагаас одоо ихэнх гэсэн 5 минут өнгөрчлөө. Одоо ТV-с маань битэд ажлын талаар тайлбарж байгаа. Бас ойлгомжтой тул бас наан тайлбарлалээ. Туурайн төвөргөө олон улсын хөгжмийн наадам 1999 оноос хойш тасралтгүй Монгол орн даяар зохион байгуулагдаж ирсэн. 6 сар болдог. Энэ жил 17 дугаар наадам болж байна. Маш олон орны хөгжимчид ирдэг. Орчин үеийн Европын болон Монголын ардын урлагийн хоцсон тоглолтыг Монголын бүх тусгай газруудад зохион байгуулгаараа алдартай өр хангай, хар хорин, хамрын ид гээд олон хийдүүдэд хийсэн анх удаа гандан тэгчлэн хийдтэй жанраасгийн өмнө хийж онцлог юм аа. За тэгээд хамт том маань анх удаа үлэмжийн чанарын энэ гайхамшигт хийдтэй энэ сайхан дууны талаар айсан тэгээд таарч маань маш сайхан айсныг анх удаа сонсхийн алтай хүмүүс байна. Хоёр нь болохоор гандангийн нэртэй хавтай маш их одоо номтой 5 үлэмжийн чанарын мэдээлэл болоноор сайхан байна. Тэгэхээр монголчууд бидний дууж байгаа болсон ийм гоё утга учиртай байдаг. Тэгэхээр энэ дууны утгыг өөрөө хамтдаа мэдэрээс суугаад өгөөрэй. За тэр хоол хамтдаа санаа суулгаж байна.
таваанд байгаа чихтэй историк ихтэй таваанд байгаа дуусчаад араас нь дахиад хоёр. Таван бат. Тэгвэл таваанд байгаа дахиад таван бат. За сайн бацгаана уу. Энэ сайхан өдрийн амгалан айлтгая. Энэ торон цугларсандээ маш их баярлалаа. Одоо нөгөө учрах ёстой хүмүүс гэдэг шигээр энэ сайхан өдөр энэ мэгдэж чанараас тоолох өрөөлтэй ээжээ бид бүхэн. За өнөөдөр миний нэрийг Бадам ханд гэдэг. Энэ миний дүү Бадам хор. Тэр энэ арга хэмжээг санаачлан зохион байгуулж байгаамаа. За төрөний талаар нэрхүү. За тийм та бүхэндээ энэ өдрийн амар амгалан айлтгая хурааж болно гэсэн. Тэгэхээр ийм сайхан 2 хоногийн өмнө хур хайрхан тэгээд ийм сайхан бидний бүдэмжийн чанарыг дуулж дэлхийн олон орны уран бүтээлчд хүрсэн ирэх энэ сайхан өдөр нартай монголчууд үнэхээр сэлбэг тэнгистэй гэдгийг харуулсан сайхан үйл байна. Тэгэхээр бүгдээрээ бүдэмжийн чанараа их орон даяар дуулах учраас хураач идэх үү. Хүрээ! За сайн үйлс болон дэлгэх хатгая. Хүрээ! За Туурайн цөвөргөн олон улсын хөгжмийн наадам 1999 онд Монгол орноо
үүсгэн байгуулагдсан. Тэгээд энэ наадам маань дэлхийн дэвшилтэй орчин үеийн хөгжим, Монголын ардын урлагийн хослыг, Монголын түүх дурсгалтай одоо сайхан газруудад зохион байгуулалтаараа алдартай. Тэгээд энэ наадам маань дэлхийд дахинд шинэ цаг болон зуучин цагийн уусвар хослыг харуулж байгаль дэлхийгээ хамгаалах, дэлхийн хүмүүс инх тайван амгалан амьдрах ийм сайхан зүйлийг уриалгаараа алдартай болж Туурайн тургуун наадам маань Монгол үүсэн бий болоод Вьетнам, Камбож, Тайланд, Азербайджан дэлхийн маш олон орнуудад энэ наадмын дүү фестивалууд мэдсэн байгаа. Туурайн тургуун олон улсын хөгжмийн 17 дугаар наадам ийхүү эхэлж байна. Хүрээ! Туурайн тургуун наадам маань бид нар маш олон жилийн өмнөөс Монголынхоо сүм хийдүүдэд Эрдэнэзүү хийд, Хамрын хийд, Амар Эсхэнд хийд гээд маш олон газруудад энэ ямар учиртай бэ гэхээр дэлхийн даяарчлагдаж байна. Дэлхийд даяархийнхаа хэрээр техник хөгжиж хүмүүсийн одоо өөрөө өөрийгөө эрхлэх амьд харилцаа маань алга болж байна. Гэтэл Монгол оронд маань бид бүхэн чинь Монгол хүмүүс сайхан сэтгэлтэй хүмүүс, сайхан дуулдаг хүмүүс, тэгээд Бурхныхаа шашинд итгэдэг, итгэд үнэмшилтэй хүмүүс. Тийм болохоор бид бүхэн наадмаа жил болгон Бурхныхаа шашинд хийдүүдэд хийдэг боломжтой юм аа. Тэгээд энэ удаас анх удаа бид нэр Монголын Бурхан шашны төв гандан төвчлийн хийд төр төмний их шүтэн мэг жанраасгийн өмнө хийж байгаа. Тэгээд энэ болцоог олсон хамтаа ажиллаж байгаа гандан төвчлийн хийдийнхэндээ зөвлөж өгсөн эзэнтэн намнартаа маш их баярлалаа гэж хэлье. За. Хүрээ! За ингээд Туурайн тургуун олон улсын хөгжмийн наадмыг одоо бидэртэй хамтран үүсгэн санаачилсан холбооны бүх найз Герман улсын профессор хөгжмийн зохиол удирдлагч маш урт гонсонтой Монгол улсын төрөөс найрамд медалийг хүртсэн Монголын соёлын тэргүүний ажилтан мөн аял жуулчлалын тэргүүний ажилтан Монгол улсын соёлын элч Монгол улсын соёлын өргөмжид элч Бернард Вулфиг урьж байна. It's a pleasure for me to announce the opening of Roaring Hooves 2017. Singing and music is the heart of Mongolian identity. And since 1999, we start this activity, bring music to different provinces of Mongolia. And this year, we are very thankful and we are very proud that we can connect the opening here with a famous place of the Gandan Monastery, and we will visit also other monasteries in the country. Телевиз Монголын Бурхан шашны төв Гандан төвчлийн хийдээс Туурайн тургуун олон улсын хөгжмийн их наадмын нээлтийн ёслол ажиллагааг шууд дамжуулан хүргэж байна. 17 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа энэ наадам Монголын өв соёл Бурхан шашныг түгээн дэлгэрүүлэхнээс анх удаага Монголын Бурхан шашны төв Гандан төвчлийн хийдтэй хамтраад их түмний төр төмний их шүтэн болсон жанраасаг Бурханы урд талбайгаас нээлтийн ёслолоо эхлүүлж байна. Was organizing this year this wonderful event, Mongolia is singing, and the whole country will sing in at 12 o'clock today the same song, and it will be unified. So enjoy the music, enjoy this ceremony, and welcome again. Thank you. Та бүхэнд энэ өдрийн амар гайлтгая. Туурайн тургуун олон улсын хөгжмийн наадам маань Монголын ийм сайхан нарлаг нутагт
хийдэг. За Монгол улс дэлхийд дахинд юугаараа алдартай вэ гэхээр цэлмэг тэнгэр нарны орон гэдэгтээ бас зэрэгцээд Монголын хүмүүс сайхан сэтгэлтэй бас Монгол хүн болгон дуулж чаддаг юм а гэдэг нь гайхамшигтай байдаг юм а. Дэлхийн улс орн болгонд хүн болгон дуулж чаддаг үндэстэн бол цөөхөн. Тэгэхээр Туяан дүүргэн олон улсын хөгжмийн наадам маань зөвхөн шин идея санааг эх орондоо болгон дэлхийд дахинд оруулаад зогсохгүй дандаа өрмөд сайхан санаа сэтэж байдаг. Энэ жилийн Туяан дүүргөөний онцлог нь бол Монгол дуулж байна гэсэн нэртэй юм аа. Тэгэхээр 12 цагт Монголын үнцэг болон Монгол хүн болгон за зургатныхаа өмнө хээрийн бичээрт үлэмгийн чанар гэж сайхан дуу дуулахын. Тэгэхээр энэ сайхан дууны сайхан дэлхийд даяар Монгол хүний сайхан сэтгэлээр дуугаар дамжин дэлхийд дахинд маш сайхан энергийг авчирна гэж итгэлтэй байна. Тэгээ ийм сайхан өдөр, ийм сайхан одоо Бурханы өмнө Монголын буддын шашны төвийнхэн ингэж хамтран ажиллаж дэмжиж энэ сайхан дууг одоо амьлуулж эх орон даяараа дуулж дэлхийд даяар сонсогдож байгаа болохоор маш их баяртай байна. Ингээ хамтран ажилласан бүх хүмүүстэй дэмжиж тусан гандан дэгчлэн хийдтэй хамбламдаа болон тусалсан эрдэмтэй нартаа маш их баярлаа. Туяан дүүргэн олон улсын хөгжмийн 17 дугаар их наадмын маань их шиг аялгауг Монгол улсын үндэсний урлагийн их театрын найрал хөгжим маань та бүхэнд их шиг аялгауг дуурсгана. За ингээд удирдаач соёлын тэргүүний ажилтан Амбатыг урьж байна. За үндэсний урлагийн их театр маань жил болгон Туяан дүүргэн наадамтай маань хамтран ажилладаг маш олон уран бүтээлчд маань Туяан дүүргэн наадамд маань оролцдог юм аа. Тэгээд үндэсний урлагийн их театрын найралт хөгжим маань мөн одоо алдартай уртын дуучид маань Туяан дүүргэн наадам маань эхлүүлж байна. За уртын дуучид бас зарлжээ. 5 сайхан уртын дууч маань хүрэлцэн ирсэн байна. Монгол улсын гавьяа жүжигчин Амгалан, Монгол улсын гавьяат жүжигчин Ширмэн Туяа, соёлын тэргүүний ажилтан Эрдэнэ цэцэг, соёлын тэргүүний ажилтан Төмөн Аргал, Монгол улсын гавьяа жүжигчин Эрдэнэ цэцэг. За ингээд Уйхан замбуу ТV наран дуугаар Туяан дүүргэн 17 дугаар их наадам маань эхэлж байна. Нэг биднийг яагаад Туяан дүүргэн нэрсэн бэ гэж маш олон хүмүүс гайхдаг. Тэгэхээр Монголынхоо соёлоор, зан заншлаар, Бурхны сайхан энэ сургаалаар Монголын сайхан хүмүүсийнхээ сэтгэлээр төвөргөөл дэлхийд дахныг одоо сайхан сэтгэлийг түгээх ийм зорилгын үүднээс Туяан дүүргэн гэж нэрлсэн. Тэгэхээр үндэсний урлагийн их театрын найрал хөгжимчд маань энэ наадмынхаа нээлтэнд үүлэн болж гайхамшигтай сайхан аялгауг тоглоход бэлэн болоо. Сүхбаатарын хөгжим үүлэн бор. Үндэсний их найрал хөгжим.
найр өглөө маш баярлалаа. Энэ дуу сайхан дуусан сайхан бүсгүүчүүдэд баярлалаа. За тэгээд Монгол түмэн маань одоо сайхан зан заншилтай уртын сайхан дуу дэлхийн соёлын өвд бүртгэгдсэн маш олон соёл урлагийн дэлхийн соёлын өвд бүртгэгдсэн маш олон сайхан соёлын өвдтэй ард түмэн. Тэгээд энэ бүх ахс хүндэтгэх, дуу хуур, найр хурим хийх бүх зан заншил маань манай Монголын буддын шашинтай холбоотой юм аа. Тэгээд одоо та бүхнийхээ өмнө Монголын бурхан шашны төв гандан тэгчлийн хийдийн тэргүүн их хамлам гавж чойж амсаа уурж сүсгтэн олон бидэндээ сургаал айлдаараа айлднуу гэж урьж байна. За энд хөлсөн ирсэн олон сайхан хүмүүсүүд гадаад улсын улсууд та бүхэндээ энэ өдрийн амгалан айлтгая. Тэгээд манай Германд амьдардаг энэ хоёр сайхан хүсгүн маань хурц ирж Монголд ирж энэ туурайн төгрөгөн гэдэг их сайхан наадмыг зохион байгуулж байна. Энэ бол үнэхээр сайхан олон удаа тэмдэглэсэн сүм дээр голцоо тэмдэглэдэг бас Европт ч гэсэн энэ наадмыг зохион байгуулж гадаад амьдарч байгаа болон гадаадын улсуудад Монгол орноос орчилдог ийм сайхан улсууд юм байна лээ. Тийм учраас бол одоо энэ удаагийн наадам бол одоо Монголын ард түмний нийтийн шүтэн болсон 60-аас бүрхний өмнө энэрл нэгөөрлсөнгүй бурхны өмнө хийж байгаа нэг онцлогтой. Тэгээ 1944 он 7 жил тасарсан ерөөсө бурхны шашныг тасалгүй шин цагтай золгуулсан ардчилсан нийгэмтэй золгуулсан энэ сайхан хийд болж байгаа. Энэ дээр 10,000 хувраг буддийн гүн хааныг үүсгэж дэлхийн оргилд гарсан ийм сайхан газар. Тийм учраас бол их олон бодисад гэгээд хувилгаад бурхтын аж анлуу шингэсэн ийм газар байгаа юм. Тэгээ энэ арвин дагшин газарт хийж байгаагаар бас онцлогтой юм. Тэгээд бас одоо шин ард түмэн нийтийн холбоо дээр харилцаан дээр ингэж одоо хийж байгаа нэг гайхамшиг байна. Тэгээ говийн ноён хотогтын зохиос энэ дуу нэг гүн ухааны утгыг их сайхан олж тэгээ энэ одоо удаагийн наадам болж байна. Гэхдээ зэрэг говийн ноён хотогт бол Монголын бурхан шашны тэргүүн хувайлгаатуудын нэг Эрдэнэ боловсролгоо төвлөлтөөр бясалгал аг тарны номонд одоо гайхамшигтай мэрэгдсэн ийм лам байна. Тийм ч учраас энэ дуунд бол буддийн гүн ухаан нэвчин гэсэн ийм юм. Тэгээд ертөнцийн төрсэн хүн чөлөө Эрдэнэ түүний үеийг олж төрсэн ийм улсууд. Тийм учраас бол энэ сайхан чөлөөтэй оронд бурхны шашин хамгийн зөв гүнзгий философитай. Энэ нь бол үнэхээр одоо бодит үнэн байдал дээр суурилдгаараа бурхны шашин гайхамшигтай. Тэрний нотлогоо юу гэвэл хүн төрлөختөн шинжил ухаан гэж юм гараад энэ орчлын ертөнцийг судалж шинжилж байгаа. Энтэй огт харшилдахгүй байгаа явдал энэ бурхны шашин 2500-3000 жилийн өмнө гарсан бурхны шашин үнэхэрийн бодит суурин дээр байгаа үзэл бодол юм байна гэдэг ийм одоо бодол надад төрдөг. Дээрээс нь бол шашин бол нинжис аравчва гэж бурхны шашин бол нэгүүлсэгээр гайхамшигтай. Ганцхан өөрийнхөө шашныг гэдэг бусад шашны шүтдэг хүмүүсүүчийг энэн хайрл гэж. Түгээрс зогсохгүй. Ан гөрөөсөн, аратан гөрөөс одоо юу байдгийг их болсон 6 зүйлийн хамаг амтан гэдэг дотор багтдаггүй амтан байдгүй. Тийм учраас бол бүгдийг нэгүүлсдгээр гайхамшигтай юм. Өөрийнхөө шашныг шүтсэн хүнийг л өөд нь өргөх шүхгүй бол баларан шүүчээ гэж ингэж айлгадаг шашин биш. Бүгдийг хүлээн зөвшөөрч бүгдээрэнтэй ингэж инг тавин сайхан сэтгэлийг ярьж эв нэгдлийг хангах гэдэг ийм шашин юм байна.
Энэ хоёроор гайхамшигтай. Нэг нь бодит үнэн байдлын суурин дээр суурилсан, нөгөөх нь нэгүүлс инэрл бусдыг хайрлан инэрлийн сургаалаараа гайхамшигтай бос часнаас өөр гэж ингэж багч өөр айлдсан. Тийм учраас энэ бол гайхамшигтай ингэж шүтэж байгаа. Тэгээ энэ дуунд бол Бятнуудын одоо хүслийн таван эрдэм гэж ярьдаг. Нүдэрээ хардаг сайхан дүрс, чихээрээ сонсдог сайхан дуу, хиллээрээ амталдаг сайхан амт. Тэгээд дээрэс нь бол одоо хамраараа үнэртдэг сайхан үнэр. Энэ хүртөхүйгээрээ дамжуулж авдаг одоо хүртөхийн одоо жаргал. Энэ бүгдээрийг энэ таван одоо хүслийн таван эрдэм гэдэг энэ зүйлээр дамжуулж гаргасан юм. Тэгээ энэ үнийг сайн бодох юм бол бясалгал юм байна. Яагаад гэх юм бол бид энэ ертөнцийн амьдрахдаа сайхан юмыг харах, сайхан дуудуулсан, сайхан амт амтсан, сайхан одоо хүртхүй амсах юмсан, сайхан одоо энэ таван эрдмээр сайхан юмыг хардаг. Гэтэл бол муухай зүйл харагдаж, муухай юм дуулдаж, муухай юм амтаг энэ таван мэдлэлд муу юм эрэхтэй зэрэг эсэргүүцдэг, тэмцдэг. Тэгээ тэр харахгүй байх. Жишээлх юм бол нүдэрийн харж байгаа хүнд намайг байнга дарамталдаг, зодддог, нүддэг хүнд харалдахад яс шаарчих шиг бол дург хүрдэг ч байд юм уу. Эсвэл хонзонтой болцсон тэр хүнийг харахтай зэрэг дургу хүрээд тэгээд чод зодолдох хэлэг. Тэрнийг муу муугаар ярьдаг. Тэгээд тэрнийг одоо яаж хөнөөхөөс болохгүй бол энэ там мэдрэлийн шунлаас болж эсрэг одоо тал руугаа дайсагнадаг, нөхрөлдөг, яндагалдаг, хордог ийм ажил гардаг. Тийм учраас говийн ноён хөтөлт бол энэ бодит байдлын энэ одоо хүслийн таван одоо зүйл дээр Бятнуудын амьдралыг одоо сайн сайхан нарт үлгэр жишээ авч энэ дуу зохиосон. Үүнийг сайн ойлгоод энэ таван мэдрэлийг зөв аваад төв ухаан дээр энэ үний одоо үзэн ядаж байгаа тэр үзлийг нь болгож учрыг нь олоод бурхны шишний одоо энэ номын эсрэг тэгээд амьдрах юм бол хамаг амтан бол одоо бие биендээ сонз дайсагнах ингэж одоо ирэхгүй хэтэрхий дайсагнах хэтэрхий нөхөрлж тэгээд нөгөө талаан эсэргэлдэгч болгож ингэж тавьдаг. Энэ бүгдийн гүн ухаан энэ дуун дотор явж байгаа. Тийм учраас энэ талаас нь та бүгд бол их сайхан бодож бясалгалтайгаар одоо энийг сонсох ёстой. Энэ бол сайн бодож чадах юм бол биднүүдийг эв түнжин, инг тайван байдал, гэр бүлд, хувь хүнд, улс оронд одоо тогтооход их хэрэгтэй юм. Тийм учраас монголчууд энэ дууг одоо хамгийн сайхан үйл явдал болж байгаа ийм үедээ дуулж хуурддаг ийм юм. Энэ хоёр охин бол одоо сайхан учрыг олоод ингээд энэ дууг гол болгож энэ сайхан наадмаа зохиодог юм. Тэгээд биднүүд өнөөдөр харлаач гэсэн Германд амьдардаг. Ер нь монголчуудыг бид их сайхнаар бодож сэтгэх учиртай. Бид өнөөдөр тамийн тоогоо ярьж худлаа юм яриад хэрэггүй. Бид бол үнэхэрийн жаргалтай ардам, ухаал ардам, мэдлэгтэй, боловсралтай юуг бол бид бүтээж чаддаг ардам гэдэг нь эднүүдээс харагддаг. Саяхан 1990 онд биднүүд гадаад руу явж гисэн. Герман, Европод, Америкт хаа байгаа газарт биднүүд хурч амьдарч эхэлсэн, ажиллаж эхэлсэн. Тэгэхэд өчнөөн жил биднуудаас өмнө гадаад явсан гадаад байсан улсууд ажиллаа хийгээл нэг тогтонг байж хахад монголчууд нэг мэдгтэл Microsoft ч байд юм уу Seattle-д байдаг. Тэнд 100-аараа ажиллаад эхэлж байдаг. Тэрний хажуудлын дэлхийн хэмжээний юмд ажиллаад эхэлж байдаг. Европч очлоо гэсэн саяхан ажил хийжсэн улсууд компани байгуулсан гэдэг Монгол орноо сурчилтлаад байж байгаа. Янз бүрийн улсууд их олон маш хурдцтай хөгж идэж байгаа шүү. Энэ улс орноо харлаач гэсэн одоо Улаанбаатарт хэзээ ийм байсан юм. Коммунизмын үед бид нэг давчхан 2-3 өрөөнд амьдраад тэгээд улс төрийн төвчөөний улсууд тэтгэвртэй гарсан улсуудыг очиход өнөөдөр үнэхэрийн үүдийн амьдарч хөөрхий дэв гэмээр харагддаг шүү дээ. Бидний энгийн амьдралд ямар гоё байшин савтай, ямар гоё тахлагтай, ямар гоё болж хөгж гэнэ үү? Хүмүүсийн шаарлаа гэсэн би хаана ямар гоё энэ октоодыг харж, хүүдүүдийг харж их нуруутай жигтэй
сайхан болж яваа. Ингэж хөгжид дэвсч чадж байгаа ард түмэн шүү. Юман голж болохгүй, бишилж болохгүй. Бид хуучин коммунизмд байна. Вьетнам, Камбоч, Лаос эднүүдийг очиж Европт, Польш, Чех, Унгар эднүүдийг ачаараарай. Бид ерөөсөө доророогүй байгаа. Тэгээ өөрсдийнхөө амьдралыг өөрсдөө голох юм бол бид хойштоо явахгүй шүү. Тийм учраас бол өөрснийхөө олсон ололтыг зөвөрн дүгнэх, алдаагаа зөвөрн дүгнжээж сая урагшаа явна. Тийм учраас бол одоо их сайн түлхэж зөксөн Монгол хүний цээжинд бахархал төрүүлсэн бас Азийн ухаанлаг ард түмэн гэдгээ харуулсан ийм сайхан наадам зохион байгуулж байгаа энэ хоёр одоо баяр талархснаа илэрхийлье. За тэгээд та бүхэн урт настай уламжралтай хамгийн сайн сайхан байхын өлзөөтэй өрөөлөг дэвшиж байна. За ийм сайхан ерөөл айлснаар бид нар нэг сайхан утын дууг сонсъё гэж бодож байна. Сая хамблам маань хиллээ Монголын ард түмэн сайхан уламжлалыг өвлж авсан нүүдэлчин одоо соёлыг өвлж авсан ийм гайхамшигтай ард түмэн. Тэгэхээр Монгол хүмүүс ээжигээ авыгаа ах дүүгээ үнэн сэтгэлээсээ хайрлаж чадаж байгаа цөөхөн үндэсний нэг гэж болно. Тэгээд уртын дуу гэж энэ гайхамшигтай сайхан тэнгэрийн дуу, тахын дууг бид нар эгчдүү бид гурав ээжээсээ өвлөж авсан юм аа. Ээж маань одоо ЮНЕСКО-гоос одоо соёлын групп ирээд Алтай нутгийн ховдгийн уртын дууг дуулдаг ямар хүн байна уу гэд ээжээс маань ховор уртын дууг бичиж аваад ингээд ээж маань бидний гэрманд байж хаад энд өөр хүмүүс тодруулаад соёлын тэргүүн өгсөн байсан. Ээжээ Алтай нутгийн ховд нутгийн сайхан уртын дууг дуулж өгөөч гэж урин зааж байна. Энэ хурал зүгсэн та өдөр энэ өдрийн амар яа. Тэгээд Монгол ардын уртын дуу арын өндрийг дуугаар айдууны мэдлэгээ чүлье. Арын өндөө За манай ээж маш их ховрын уртын дуунуудыг мэднэ. Тэгээд ээжийнхээ уртын дууг бас сурах бид германд ээжигээ аваачиж бичлэг хэрэгүүлсэн. Тэгэхээр яагаад ээжигээ дуулсан бэ гэхээр манай Монгол хүн болгон сайхан дуулдаг аав ээж нь дуулж байгаа дээр үеийн сайхан найрууд дээр настан буурлууд дуулдаг. Тэгэхээр одоо ховрдож болохгүй энэ сайхан зүйлийг цаг алдалгүй залууч маань сураад аваасаа яад бол бид нар одоо хэлийн чанад газар амьдарч хахад үнэхэрийн Монгол хүн уртын дуугаа дуулахад хот дэлхийн уярч баястимаа. Тэгэхээр бүгдээрээ аав ээжээсээ нэг уртын дуу сураад аваач ээ. Эсвэл уртын дуу чадахгүй бол ядаж дуулдаг богны дуунуудаас нь сураад аваач ээ гэж бид нар хүсэж байна. Тэгэхээр телевизээр гарч байгаа
энэ сайхан боломжийг одоо юу гэдэг лээ ашиглан гэдэг юм аа. Энэ сайхан боломжийг тохиолдоод бүх монголчуудаа ээжээсээ, эгчээсээ, ахаасаа нэг сайхан уртын дуу сураарай гэж уриалж байна. Ирэх жил 2018 онд уртын дууны уралдааныг Монгол даяар зарлана. Хин хүүдээ ачтаа, гучтаа зааж өгсөн эмээ өвөөг шалгаруулна. Хин ээж аваасаа сурсан уртын дууг хин сайн сурсан бэ гэдэг хүү охиныг шалгаруулна. Мөн малчин, залуу, малчин бүсгүй дээр байгаа энэ сайхан уртын дуу сурж байгаа ийм малчтаа шалгаруулна. Тэгэхээр та бүхэн уралдаанд дуугаа сураад оролцоорой гэж урьж байна. Тэгээд бид гурав ичдүү гурав Европ уртын дуу дуулдیں۔ Тэр шалгарсан хүмүүс маань бид гуравтаа уртын дуу дуулж Европ, Швейцар, Германаар дуулах юм. За одооноос эхэлж бэлдээрээ хүмүүсээ. За. Одоо бүтгэрийн даваа юм. За 12 цагаас бүгдээрээ үлэмжийн чанарыг дуулна. За гандагчлан хийдийн эрдэмтэй мэрэгэн 5 одоо лам маань хүслийн үлэмжийн чанарын талаар та айлдвараа уншнаа. Одоо хүслийн 5 дахил өргөх гэж байна. Ингээд гандагчлан хийдийн лам хувиргуудыг урьж байна. Урт нь бол үлэмжийн чанарыг монгол хүн болгон өсгөн дуулдаг. Дуулахаар сайн үйлс маань 108 дахин одоо улам дэлгэрнэ гэж бид нэр одоо сүнжгэлдэг. Гэхдээ энэ удаагийн арга хэмжээ маань энэ эрдэмтэн лам нарын маань айлдвар сургаалаар улам арвижиж үнэхэрийн одоо бидний сайхан сэтгэл 108 дахин маш олон дэлгэрэх болтугай гэж одоо хүсэж одоо лекцтэй гүн хааны айлдвартай урлагийн энэ сайхан над маань их өргөн сайхан дэлгэр болж байна. За над маань дэлхийн маш олон орны уран бүтээлчд хүрэлцэн ирдэг. Эхний одоо уран бүтээлчдээс бол өнөөдөр хүрэлцэн ирсэн зочид маань сурвайн ерөнхийлөгч удахгүй бас төрийн төвөргөний төгөлдөр хөр болон Европын хөгжмөөс та бүхэнд сонирхуулна. За ингээд хүслийн 5 дахил гэж энэ гайхамшигтай сайхан тахилыг одоо лам нар маань хурах гэж байна. Үлэмжийн нартай бас холбоотой. 산재 쇼든 석재 적는 전 저거 도당내 소체다게 전 돌아온 제를 산재 쇼든 석재 적는 전 저거 도당내 소체다게 전 석재원 돌아온 제를 산재 도르쇼 산재 쇼든 석재 적는 전 저거 도당내 소체다게 전 석재원 돌아온 제를 산재 도르쇼 10년 남제 되었던 대회 쇼든 남머를 동물든 농을 제주 동물도 저제 삼자남 제 동물 메대 대와든 매월도 저제 삼자남 제는 책던 내던 다남다 나버려 저저 삼자남 제 대와든 대외 저던 남버려 저제 삼자남 제 동물든 농을 제주 동물도 삼자남 제 동물 메대 대와든 매월도 저제 삼자남 제는 책던 동물도 다남다 나버려 저 삼자남 제 대와든 대외 저던 남버려 저제 삼자남 동물든 농을 제주 동물도 저제 삼자남 동물 메대 대와든 매월 삼년은 전에는 적던 내 동물들 다는다네 저이 사시와 제적심에 대나래로던 셴에다 전바대 산제 전놈맥다 볼도야 도군 남덕 전란옅 마서완다 타타야 덤고로 알았 남한다 라음들이연
인절도점사 최설라대회 장한점사 초연점사 연단점사 저도 허르제다 따도점사 월라셰스 오마서완다 다가당 아라가 안베르텐자 용마소 가절도점사 최설라대회 장한 샵설점사서 연단점사 저도 허르제다 따도점사 월라셰스서 오마서완다 다가다 에메르텐자 홍아소 화절도점사 최선라대회 장한점사 메떡이점사 연단점사 저도 허르제다 따도점사 월라셰스서 오마서완다 다가다 보수에 에메르텐자 홍아소 절도점사 최선라대회 장한점사 도과점사서 연단점사 저도 허르제다 따도점사 월라셰스 오마서완다 다가다 도와 에메르텐자 홍아소 절도점사 최선라대회 장한점사 낭설점사 연단점사 저도 허르제다 따도점사 월라셰스서 오마서완다 알레게 텐자 홍아소 가절도점사 최선라대회 장한점사 대추점사 연단점사 저도 허르제다 따도점사 월라셰스서 오마서완다 네메르텐자 홍아소 가절도점사 최선라대회 장한점사 점사서 연단점사 저도 허르제다 따도점사 월라셰스서 오마서완다 다가다 휴대메르텐자 홍아소 가절도점사 최선라대회 장한점사 셀른점사서 연단점사 저도 허르제다 따도점사 월라셰스서 오마서완다 좌우다 메르텐자 화이른 제왕계 조벤데르 양 엄바다서 하떡이 입체서 남선석 제도에 말이제 아마다예 잔다월도르창 엄마서완다 다가로와 메르텐자 홍아소 저과다 정화 저도르다 소과다예 사남산다예 dorche 말이제 아마다예 년다월도차 엄마서완다 다가 아우다 메르텐자 홍아소 가가오라 아가르사테 다서과 대거르치다 정화대 남산다예 너르체나 라마다예 잔다월도르차 엄마서완다 다가 안데 메르텐자 홍아소 가도체 제도 사석자 아르체라 하당가다서 남성어리에 dorche 말체나 라마다예 잔다월도르차 엄마서완다 다가 사메르텐자 홍아소 가다르과 삼제대 들어와 박상가다 서고 남세렉 제들 제마르제나 라마다예 고다버체 오마서완다 다가다 바르샤 메르텐자 홍아소 За маш их баярлалаа. Хүслийн 5 дахил дайлсан Монголын бурхан шашны төв гандан тэгшлийн хийрийн баг унзад ган учир ахлах голч сүх эрдэнэ лам цэрэнд оржлон од гад нартай маш их баярлалаа. За одоо ингээд 12 цаг болж байна. Тэгэхээр бадам орлоо. 12 цаг болж байгаа учраас бүгдээрээ улс орон даяар үлэмжийн чараад дуулна. Тэрнээс өмнө театрын 5 дуучин бүсгүй маань 5 хандмаагийн дууг дуулаад араас нь бүгдээрээ үг бүгдэнд нь байна. Шин одоо говийн хутагт ноён Дандаржагийн яг анхлан бичсэн 5 багаар нь бид дуулахыг зорж байгаа. Тэгээ бүх хүмүүст үг баха. Манайхан үгээ тараасан баха. Тэр байгаа. За.
색색은 대토르송 자르기 지나고 우즈빌레 박상아 도르마나 눈능아호
баярлалаа. Одоо бүгдээрээ хамтдаа энэ үгээрээ бүгдээрээ цогдуулна. Бүгдээрээ босч аваад дуулъя. Тэхөө. За бүгдээрээ гой дотроо бодоод сая тэргүй хамблан чоо маань ямар сайхан үг айлдсан билээ. Тэгээ энэ дууны утга учир нь монголчууд бидний сайхан сэтгэл, энэ сайхан аав ээжигээ ачилдаг, соёлын өвөө дээдэлдэг, бурхныхаа шашныг дээдэлдэг энэ сайхан сэтгэл маань энэ сайхан дуугаар одоо амилж биднийд үргэлж сайхан зүйл сонсож, сайхан зүйл амталж, үр хүүхдүүд ах дүүгээрээ аж аргалтай сайхан байх болтугай гэдээ залбираад та бүхний бүх зүйлс маань 108,000 маш сайхан үржих болтугай гэд дэлхий даяар таран сууж байгаа монголчуудтайгаа хамт гайхамшигтай сайхан дуучин эмэгтэйтэйгээ үндэсний их энэ дуу дуулъя. Мөн гадаадын бүх зоч төлөөлөгч маань биднэртэй хамт дуулах чинь. Тэгэхээр дэлхий даяар үлэмжийн чанар дуулж бүгдээ сайхан амьдрал, сайн сэтгэлийг нүцгэнгүй сайхан сэтгэл дэлхий даяар одоо болтугай гэж өрөөгөөд энэ дуугаа дуулъя. Бас бурхны шашин маань бэлгэрэх болтугай.
маш их баярлалаа. Ямар сайхан дуулж байна бид нар бүгдээрээ. Гайхалтай. Баяжаараа. Амар гурц. За ингээд өнөөдрийн гол зорилго маань монголчууд дуулж байна. Тэгээд монгол хүн бидэд сонгоогүй үлэмжийн чанар гэж энэ сайхан дууг дуулсан юм аа. Маш их баярлалаа та бүхэндээ. Ингээд одоо 5 мэдрэхүүгээр манай Эрдэнэтэн мэргэд лам нар маань 5 мэдрэхүйн талаар лекц уншиж дахил өргөх. Тэгэхээр та бүхэн дахлаа өргөж цуг байгаарай гэж урьж байна. За үндэсний найрал их хөгдөндөө маш их баярлалаа. За одоо ингээд туурайн дүүргөө наадам маань анх удаа ийм сайхан одоо хүн айлдвартай та бүхний оюуныг одоо цэнгэлж бас сайхан дуу хөгжмөөр ингэж сүлэлцсэн ийм сайхан арга хэмжээ энэ гандан төвчлэн хийдийнхээ төв талбайд жанраас өмнө хийж чад маш их баяртай. Ингээд гандан төвчлэн хийдийн тэ одоо мэргэд лам хуургуудын маань айлдвар айлдагч байна. За даваа пүрэв лам маань дүрс тахилын талаар айлднаа. За энэ хорон цугласан та бүхний энэ өдрөө амар амгалан айлтгая. Монголчууд бид дэлхийд өөрийнхөө соёл урлаг хэрхэн бүтээж ирсэн хүнд бурхны шашны үүрэг гавьяа ямар байгааг харах бас нэг боломж гарч байна уу гэж би бодож байна. Тэгээд Монгол оронд бурхны шашин ер нь бол хамгийн дээд утгаараа хөгжсөн байдаг юм аа. Түүний нэг илрэл бол манай ноён хурцтын зохиож ард түмнийхээ дунд одоо дуу болгож үлдээсэн энэ үлэмжийн нар хэмээхийн дуу бол бидний ертөнцөөс одоо хүртдэг 5 метр хүйгээр жуулж хэрхэн буян хурааж болох вэ? Мөн 5 метр хүүгээрээ бид эргүүлэн одоо дахид өргөж яаж буян хураах гэдгийг үзүүлсэн гэж одоо боддог юм. За үүнээсээ дүрс тийм дахил өргөх гэдэг утгыг юу гэж жоохон мөхөө ойлгох вэ гэвэл ер нь дүрсийн дахлыг бурханд өргөх ганцхан ч бурхан гэхгүй л дээ. Бурханы шашинд бол хамгийн түрүүнд хамаг амтан за тэгээд хаандагнес өөрийн лам ядан багш тэгээ бурхан хөөжин одоо номын сахиус нугууд за хамгийн сүүлд одоо бурхандаа өргөдөг юм учиртай. За бурхан бол одоо дүрсээр дутаж биднээс дахил бол нэхэж байгаа зүйл биш юм. Бид бол төгс гэгэрсэн хамаг гмийг одоо бараа эрдэн бүгдийг өсгсөн тийм нэгэн байдгаад өөрөө одоо тэр адилын бүнийг хурааж тийм төгс гэгэрсэн нэгэн болъё гэж дахлыг өргөдгийн нэг нь бол одоо дүрст одоо ийм дахил гэж үздэг. За дүрсийн одоо дахлыг бол жохом юунд өргөдөг юм бэ гэвэл хүнээр бол одоо нүд гэж хэлнэ. Бурхныхаар бол одоо гэж мэлминд өргөдөг юм дахил байгаа. Тэгэхээр дахил гэдэгт бол бурханд тавьсан бид ус төдөг олон янзын дахил өргөдгөөс за ямар шүү одоо дахлыг нь дүрсийн дахил гэж ойлгох вэ гэвэл толийг одоо дүрсийн дахлаар одоо төлөөлөж ойлгодог. Ер нь бид одоо тийм ээ хамгийн сайхан гэсэн бүхэндээ сайхан юм өргөдөг нэгд бол энэ дүрсээр дахил өрхийг ойлгуулж болно. За үүнд бид сайхан хувцас өмсөх, сайхан зүс царайтай байх, за бусдад сайхан инээмсэглэл одоо бэлэглэх одоо тийм ээ баясгах, нүдийг баясгах тэр зүйл бол одоо бидний дахлын нэг хэлбэр муу юм. Тэгэхээр бид цагаан сараар бие биен дээрээ зориулж очих, ээж аавдаа золгох хэдэртэй бол за бүрэн хувцалсан Монгол дээл тэгээ товчийн одоо товчилсан, бүсээ сайхан бүсэлсэн, малгайгаа зүмсэн, гутал эдрийг одоо гүйцэд өмсөн байдал бол биднээс одоо эцэг их болон ахмад нарныгаа хүндэлсэн дахил болдог. За одоо энгийн ард түмэнд бол яруу сайхан ийм мишээсэн биендээ үзүүлэх, инээмсэглсэн сайхан байдлаар одоо харин
биеинтэйгээ мэдлэх энэ байдал нь бол одоо бие биендээ өгж байгаа дүрс тахлын нэг хэлбэр юм. За бурханд бол бид одоо хамгийн сайхан хувцсыг өмсөх, за түрүү хэлсэнчлэн тэрийг төлөөлсөн тойлын одоо тийм дүрсээр бол яадаг байх нь вэ гэхээр дүрс тахлыг өргөдөг байх нь. Тэгэхээр бид ер нь бол дүрс тахлыг зайлшгүй өргөх орон гэж байна тийм ээ. Одоо хамгийн түрүүнд бид бурханд өргөдөг байх нь тийм үү. Энэ бол бидний язгуур шашин байна. Шашнаараа бид одоо маш олон зүйлийн буйныг арга нэг вэ. Төвөргөө наадмын дэд захирал Бадам хандтай уулзаад тэгэхээр өнөөдөр бол төвөргөө наадам анх удаа Монголын бурхан шашны хэд гандан тэгшлээд хамтран зохион байгуулж байгаа тийм ээ. Тэрэн жилийн хамтарч байгаа байгууллагууд за мөн хөтөлбөрт одоо багж байгаа тэрхүү хөтөлбөрүүд байсан. За тэрэн төвөргөө наад маань 17 дахь жилдээ зохион байгуулж байна. Бид нар бол урд нь бол маш олон бурхан шашны хийдүүд одоо Эрдэнэзөө хийд, амар осонд хамрын хийд гэдэг маш олон хийдэд зохион байгуулжсан. Энэ жилийн наадмын онцлог бол бидэд Монголын бурхан шашны төв гандан тэгчлийн хийдтэйгээ хамтарч зохион байгуулж байгаа. Тэгэхээр бид нэр би одоо дүүтэйгээ хоёулаа гадаад амьдардаг. Хүмүүний нутагт амьдрах тусам одоо өөрсдийнхөө ёс заншлыг тэгээд шашин шүтлгээ хүн өөрөө хинбэ гэдгийг одоо сайн гүнзгий ойлгож ухаалдаг юм шиг санагдтiin. Тэгээд одоо бид нар маань маш их завгүй нийгэмд одоо тийм ээ өдөр тутмын амьдралдаа хөөцөлдөөд өөрөөгөө сонгос нэгүүлсэнгүй байх тийм жоохон алдаад байгаа мó да гэж жоохон харамсаж явдгийн. Тэгээд энэ удаагаар бид нар хийж байгаа юу бол Монгол даяар дуулж байна. Тэгээд Монгол хүмүүс маань маш сайхан сэтгэлтэй бараг Монгол шиг манай Монгол шиг ингэ сайхан дуулдаг ард түмэн бол дэлхийд байхгүй. Тэгэхээр энэ дээр үндэслээд өдөр ч гэсэн бүгдээрээ Монгол орон даяар дуулын малын бэлчээртэй дуулын тийм бас телевиз маань ингэж шууд дамжуулж байгаад маш их баяртай байгаа. Тэгээд хамгийн гол зорилго маань үлэмжийн чанар дууг бид сонгож авсан. Энэ бол одоо говийн ноён хутагт данзан арвчаа маань тийм ээ хүний хүслийн 5 мэдрэхүүгээр дамжуулаад тийм ээ хүн амар амгалан олж болох тухай одоо юм маш сайхан шүлэг бичрэн дуулсан. Тэгэхээр энэ юу гэхээр хүмүүс бид маань маш сайхан зүйлийг өдөр тутамдаа харж, сонсож, мэдэрч амтлахыг хүсдэг. Тэгсэн хэрнээ эргээд бид нэр эргээд бусад хүмүүстэй тэр сайхан юмыг өгч чадж гин үгүй юу? Тэгээд 3 хүн маань дүрс дахил шилэн загварынхаа зарлалаа. За одоо уншсныг тохиолдуулаад шилмэл загвар компани хувцсны загвар бурхтын тахлыг бурхтын хувцсыг үзүүлэх юм шилмэл загвар компани маань урьж байна. За ингээд манай оролцож байгаа хүмүүсийн маань төлөөлөл 3 хүн маань ингээд энэ бидний манай гандангийн бэлтгэсэн одоо энэ тахлыг маань өргөх юм Тэгэхээр энэ бол ямар учиртай вэ гэхээр хүн болон түрүүн тэргүүн хамбаа айлтгсан маш сайхан зүйлийг харж, сонсож, мэдэрч амтлаг хүсдэг мөртөө өөртөө эргээд бурхандаа юм уу бие биендээ тэр дахлыг өргөж байна уу бие биендээ өгч чадаж байна уу гэж бас бодох асуудал. Бид бүхэн одоо энэ сайхан дүрс дахлын дараа энэ цагаан дарихийн дахлыг өргөж байгаа маа. За манай шилмэл загвар компанид бэлэн болсон уу? Хана наад хөтөлбөрлөө ганц. Гоо харилцаа анхаарч байна. Тань хэвлэлийн мэдээ байна. Хэвлэлийн мэдээ. Одоо байхгүй шүү дээ. Атаалал хөтөлбөр өгдөөж.
мэдээлэлээр шалгарсан ийм сайхан загвар өмсөгч Төрөнд өргөн олон хөгжмийн их наадмын ерөнхийлөгчтэй бид уулзаад юуны өмнө энэ гайхалтай өдрийн мэндийг танд хүргэж байна. Юу нэ? Ja. I love. Төрөнд өргөн олон улсын хөгжмийн их наадам бол урд өмнө маш олон жил зохион байгуулагдчихсан. Анх яаж зэнээс ихэд зохион байгуулагдж байв. Бас хаана зохион байгуулагдчихсан талаар. Тэгээд sehr lange Jahre das Rohringhaus organisiert, aber heute ist was eine Besonderheit. Ja, heute ist etwas sehr Besonderes, denn das ganze Land hat gesungen. Alle Leute haben mitgesungen und hier in Gandern-Kloster hat alles angefangen. За тэгээд өнөөдрийн одоо төрөг наадмын онцлог бол тийм ээ бүгдээрээ одоо маш сайхан дуудлаа. Тэгээд гандан гिचлэн хэд мань хамтран оролцож аваад маш баяртай байна. Тэр энэ удаагийн наадмын онцлог бол Монголын өв соёлыг харуулах гэсэн мэт. Тэгэхээр таны хувьд монголчуудын өв соёл уламжлалаас юуг нь илүү онцлог харуулах вэ? Одоо mongolische Tradition. Was ist besonders für die mongolische Tradition? Also natürlich, es gibt in der Mongolei auch Popmusik und es gibt moderne Musik, aber eure Musik ist sehr alt und hat den Ursprung im Dialog mit der Natur. Und das ist für die Welt sehr wichtig, das wieder neu zu entdecken. Man hat hier der Urtindu und Römi, das ist Dialog für die Natur. Бидэж Монгол одоо жишээ нь pop хөгжим, pop тийм ээ шинэ хөгжим гэдэг янз бүрийн байгаа. Гэхдээ Монгол танай Монголын бол тэг язгуур урлаг, көөми, уртын дуу, морин урдад маш чухал юм а. Ягаад тэгэхээр байгальтайгаа тий байгальтайгаа юу яадаг шууд одоо харьцаж
хөгждгөөрөө энэ одоо маш их онцлогтой юм аа. За баярлалаа. Тэгэхээр Hier gerade die Show, ja, wir stören hier. За баярлалаа. Дэлхий дээр бол маш олон төрлийн хөгжмийн урлагийн наадмууд байдаг. Тойрон төвөргөн гэдэг энэ хөгжмийн наадам тэр наадмандаас юугаараа онцлогтой юм бол яагаад юу юм бол? Es gibt so viele Musikfestivals auf der Welt. Was ist die Besonderheit von der Rohringshus? Ja, wir musizieren draußen in der Steppe für Nomaden. Manchmal haben wir 500 Reiter, wir hatten auch schon 1000 Reiter. Das gibt es nur hier. Тэгээд манай одоо төрийн төргөний наадмын онцлог бол одоо байгаль дээр болдог жишээлбэл нэг одоо 5000 морьтонд зориулж 500 морьтонд зориулж одоо жишээ нь хөгжмөө тоглож исэн байгаль дээр одоо шууд тоглохоор онцлогтой. Тэгэхээр наадмын энэ жилийн гэлгүй тийм ээ нийт наадмын хамгийн гол зорилгыг хэлээд хураасаа яриагаад өгсөн. Одоо meine Ziel dieser Rohringshus. Es hat damit zu tun, den Menschen die Menschen auf ihre Identität aufmerksam zu machen. Musik ist Zentrum ihrer Identität. Тэгээд улс үндэстэн болон өөрсдийнхөө онцлогийг тийм ээ хөгжим урлагаар дамжуулан бусдад харуулах одоо энэ ерөн зорилготой байдаг. Та төрийн төргөний зорилго бол яг ийм юм аа. За баярлалаа. Dankeschön. Үзэгч та бүхэндээ төрийн төргөний наадмын ерөнхийлөгчд уулзууллаа. Үргэлжлүүлэн наадмаа хүлээн авч үзээрэй. Ингээд гандагшлын ам пүрүү даваа пүрүүгийн маань онсон дүрс дахлын дараа Монгол шилмэл загвар сайхан ингээд загвар үзүүлж та бүхний мэднийг баясгалаа. Тэгээд гандагчлан та бүхэн бидлэлт бүгдээрэнд нь цагаан дээр ихийг бурхныг бүтээж сайн шүү. Тэгээд та бүхэн маань өөрсдөө одоо яг над шиг сайхан дээд хувцас өмсөж ирсэн байна. Энэ бурхандаа өргөж байгаа, бие биендээ өргөж байгаа маш сайхан дүрс дахил гэж ойлгож байна. Баярлалаа. Одоо ингээд дууд дахилын талаар дэгц уншнуу хэмээн айлдвар айлднуугээд нанзад орж айлдвар хийдийн хансуур гавж нанзад орж таныг урьж байна. Дуу дахлын талаар Бано. За энд хуран цугласан та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За ингээд Монголын одоо соёл урлагийг дэлхийн нийтэд сурталчлан таниулж байгаа. Энэ төрийн төвөргөг энэ одоо хөгжмийн фестивал наадмыг зохион байгуулагч эрхэм хүндэт хүмүүс та бүхэнд одоо баярлсан талархснаа илэрхийлье. За ингээд монголчууд бид бол өөрмөц соёлтой, за тэгээд агуу их төвтэй ийм одоо ард түмэн. За тэгээд одоо бидний соёл бол бидний уламжлалт энэ бурхан шашинтай минь одоо салшгүй холбоотой юм аа. За ингээд та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Бурхан шашин бол одоо 2000 жилийн тэртегээс одоо Монгол улсад дэлгэрсэн. Тэгээ өдөө хөтл ингээд манай соёлын дархлаа болоо явж байгаа. Одоо ийм агуу түүхтэй улсаа бид нар. За ингээд бидний Монголын түүхэнд бол одоо агуу соён гэгэрүүлэгч одоо ийм улсууд олон гарсан. Тэрний нэг нь бол энэ 19-р зууны их үед амьдарч байсан ноён хутагт данзаар авж байгаа юм аа. Ингээд данзаар авж байгаа маань энэ үлэмжийн чанар гэдэг дууг зохиогоод одоо ингээд 200 жил өнгөрсөн байна. Энэ 200 жилийн хугацаанд бол үлэмжийн чанар бол монголчуудын дунд мартагдсангүй. Харин улам одоо батжиж ингээ 200 жилийн туршид одоо Монголын таамтгаар дуурсаж ингэж Монголын соёлыг бол түгэж байгаамаа. Түүгээр барахгүй одоо энэ одоо ардчилсан үед бол дэлхийн нийтэд одоо суурайтаж ингэж одоо Монголын соёлын өртөө болж яваа ийм гайхамшигтай одоо дуу юм аа. Тэгээ үлэмжийн чанар дуу маань бол маш гүнзгий утгатай.
түрүүн одоо лам хуваргууд маань бүгдээрээ хэлж байгаа. Энэ бол дотоод 5 тахилыг бол илэрхийлсэн тэр утгыг нь дуулсан ийм одоо дуу юм аа. Ингээд дотоод 5 тахилын ер нь бол одоо бид нар бүгдээрээ энэ 3 ертөнцийн одоо 3 ертөнцид бол багтаж амьдардаг. Ингээд бид нар бол одоо хүсэлт ертөнцид амьдарч байгаа юм улсууд юм. Хүсэлт ертөнц гэдэг маань бол энэ хүслийн 5 эрдэм буюу хүслийн 5 эрдмийн жаргалаар цэнгэж байдаг ийм юм аа. За ингээд энэ хүслийн 5 эрдэм дотроо бол бас дотоод гадаад гэж ингэж бол хуваадаг. За ингээд энэ хүслийн 5 эрдмийн дотоод эрдмийг эзэмших юм бол бурхан шашин бол нэлээд гүнзгий одоо ийм нууцад бол нэвтрэх учиртай юм аа. Тийм болохоор манай ноён утагт маань бол энэ дотоод 5 эрдэм ялангуяа дотоод дууг нээж за ингээд бурхан шашны одоо энэ гэгэрлийн одоо өндөр чатанд төрж за тий одоо өөрийн эрдмийг бол гадагшаа дуулсан одоо ийм утга учиртай дуу юм аа. Ер нь бол манай өндөр гэгийн ман одоо ноён утагт данзан гарчаа. За тэгээд манай Монголын хутагтууд бол бурхан шашныг дэлгэрүүлэхдээ энэ одоо хүслийн 5 эрдмээр бас дамжуулж ингэж дэлгэрүүлж байсан. Жишээ нь одоо өндөр гиганттай маань бол энэ дүрс тийм ээ одоо ариуссан одоо дүрсийг бол илэрхийлж тэгээ бурхтын тэр 80 лагшин найраг 32 бэлэг тэмдгийг бол одоо эгэл хүмүүн биднэд илэрхийлсэн ийм сайх урлагийн бүтээлийг одоо бүтээж ингээ монголчуудыг бол соёлжуулж бурхан шашинд бол оруулж харин ноён утагт анзаар авч байгаа бол энэ хүслийн 5 эрдмийн 2 дугаар дотоод дууг бол одоо илэрхийлж энэ сайхан олон дууг зохиож за тэгээд олон сайхан одоо сургаал магтаал өрөөлийг зохиож монголчуудыг ингэж соён гүрэлж байсан ийм одоо гайхамшигтай хүн юм аа. Ингээд хүслийн 5 эрдмийн дотоод дуунд нэвтэрч энэ дотоод дууг өөртөө нээж чадаж дотоод дууг их шиг гийгүүлэгчийн мөн чанарт ургуулж чадах юм бол одоо гэгэрлийн нэлээд өндөр түвшинд ингээд ноён утга маань тэр төвшин түрээд тэр эрдмээ бол дуу болгож биднэрт үлдээсэн 100 гаруй жилийн хугацаанд бол энэ дуу маань монголчуудыг ингэж соён гэгэрүүлж манай одоо энэ сайхан соёлыг бол түгэж байна. Одоо ингээд дэлхийн нийтэд түгэж байна. За үүний илэрхийлэл нь үлэм дуу юм аа. Ингээд Монголын соёл урлаг дэлхийн нийтэд түгэх болтугай. Монголчууд мэд ноён утгатынхаа ерөөсөнчлөн энэ одоо даалаад умболтугай гэсэн сайхан ерөөлийг бол өргөн дэвшүүлье. Та бүхэнд баярлалаа. Нэг. Үнтэй сургаалаа. Сүсгтэн олон хүндэт зочид лам хуургуудад энд хүрэлцэн ирсэн нийт зочдод үнтэй сургаалаа айлтсан мөн дэлхийд даяар тархан сууж байгаа монголчууд мөн одоо цэнхлэгцээрийн толдон ийхүү уг үйл ажиллагааг хүлээн авч байгаа нийт ард түмэнд сүсгтэн олонд сургаал номлон айлтсан гандан дэгчлийн хийдийн хансөр гавж нанзад орж ламтанд гүн талархал илэрхийлье. Ингээд дуут тахил энэ хүслийн 5 дахилыг бол уг үйл ажиллагаанд бодитоогоо бэлтгэж сэтгэлээр хувилгаж өргөж байгаа гэж бид дотоод сэтгэлдээ мэдж байгаа. Ийм болохоор хүслийн 5 дахилын 2 дахь болох бурхан бодисоо 10 зүгийн 3 цагийн бүх бурхад бодитоо заларсан төр төмний их шүтэн 60 цаг шүтэнд дуут тахилыг бодитоогоор өнөө хэмээн Монголын бурхан шашинтны дугаанд дэгчлийн хийдийн хансар гавж нанзад оржламтныг дахин урьж гинэ. Тэгээ таныг төр урьж. Ингээ авах улсууд нь хэм блэ? За мөн дөрст дуут тахилыг энийг тавьчих. Бодоо тавьчих. Наа чи ийм нааш уу гэж. Тэ байж. Хин өргөх вүлээ? Хөгжим тахилыг өргөх хүмүүс наашаа хөрөлцөн ирээрээ. Microphone. This is an instrument which is coming originally from Africa, where it's also
a huge nomadic population. За энэ бол манай чи. За энэ нанзад орж байгаа сайхан дуут өргөлийн манай Туурайн дүүргэн наадмын ерөнхийлөгч Бернард Вулф энэ бурхандаа Африкийн ийм хөгжмийг өргөх гэж байна. And nomadic people cannot carry heavy music instruments, so they invented very small ones. Тэгээд Африкийн улс түмэн бас монголчуудаа адилхан нүүдэлч түмэн тэгээд их хүнд хөгжим байхгүй. Энэ бол төгөлдөр хуурагч мөртлөө бас бөмбөр гэж хэлж болох энэ хөгжмийг бурхандаа өргөж байна. This was built in Germany, but the original is coming from Africa, and it sounds very soft. Please listen. За энэ бол маш аяахан хөгжим, Африкийн хөгжим Германд үйлдэгдсэн. Тэгээд та бүхэн яг салхи сонсож байгаа юм шиг байж энэ сайхан хөгжмийг сонсноо. За ингээд энэ хөгжмийг болон одоо бидний дуулах дууг өргөх хүмүүс маань гарч байна. За манай холбооны бүгд найз Герман улсын төлөөлөгч Рената, багш мөн оюутан нийтлүүлэгч нар энэ хөгжмийг бурхандаа өргөнө. За үүний дараагаар Туурайн дүүргэн наадам маань зөвхөн мэрэгжлийн уран бүтээлч төдийгүй ардын авиаснуудыг олцуулдаг ийм сайхан наадам байгаа. Ард түмэндээ их ойрхон. За 100-тай холбоо гэж явган аяллаа одоо клуб байдаг. За энэ клубийнхэн маань жил болгон Туурайн дүүргэн наадамд уран бүтээлээрээ оролцсон юм аа. Тэгээд дууд тахлын дараа бас та бүхэнд уран бүтээлээ өргөхөд бэлэн болоод байна. За түүнээс өмнө би та бүхэндээ ээжээсээ сурсан шар талын цэцэг гэж сайхан үг мөн ерөнхийлөгч Бернард Вулфийн төгөлдөр та бүхэндээ өргөн барья. Мөн бурхандаа өргөн барьж байгаа дууд өргөл юм аа. Шар талын цэцэг сайхан нарандаа гахна, сайн хүний өрн сансныгаа бүтээнэ гэд та бүхэн ч гэсэн сайн хүмүүсийн өр учраас сансан бүхэн тань бүтэх болбай. Шарратале цэцэг нарандо Туурайн дүүргэн улсын хөгжмийг ерөнхийлөгч Монголын соёлын гинж профессор Бернард Вулф 10 цагийн 3 цагийн бүхнийг дахин өргөж аян гişиг өргөж байна. Ялангуяа бодож задарсан бүхнийг шүтээ мэгжиж яраас бурхан дуун дахид өргөж байгаа юм байна.
Сайхан хөгжим тоглож, бурхан тахил өгөж, энд цугласан өнцөг бүлэмбэрээс уг үйл ажиллагааг шимтэн үдж, даган баясаж суугаа өмнөний сэтгэлийг басгаж тахил өргөсөн профессор Вернард Вулф танд гүн талархал илэрхийлье. Одоо уртын дууны өв тээгчид 100-та холбооны Ахмад дуугчид маань мөн одоо аяг ишгээр тахил өргөж уртыг баясгах энд цугласан олон түмэн зөвхөн олныг баясгах буян хураах ийм одоо зан үйл болох нэ. За энэ холбоо маань бас эрүүл мэндийг сурталчилдаг хамтдаа маш настай хүмүүс мөртлөө маш олон зуун километрийг туулж өндөр ууланд авирдаг ийм хүмүүс байгаа. Залуучууд маань үлгэр дуурайал авах хэрэгтэй. Тэгээд мөн йогоор хичээлдэг энэ сайхан аялгуун дээр энэ хэд маань сайхан номер бэлдсэн байна. Уртын дууны өв тээгчид
ахмадуудаа гүн талархал илэрхийлье. Ийхүү ая гişим хөгжим дахлаар дахил өргөсөн Төрийн төвөргөө олон улсын хөгжмийн их наадмын захирал, холбооны бүгд найрамд Монголын соёлын төвийн захирал, Бадам хорл Төрийн төвөргөө олон улсын хөгжмийн их наадмын ерөнхийлөгч, Монголын соёлын элч профессор Вернард уртын дууны өвтөөгчид 100-тай холбооны ахмадуудаа дахин талархал илэрхийлье. Одоо Гандан Тэхлийн хийдийн Дашчаамбал Датсангийн шунлаа гавж ган төмөр ламтан нийт сүсгэн олонд үнэр дахил өргөх үнэртэг хэрэгтний мэдрэхүйн тухай Бурхны шишний үзэл онолыг тайлбарна. Монголын Бурхан шашинтны төв Гандан Тэхлийн хийдийн Дашчаамбал Датсангийн шунлай лом гамт төмөр тань хүндэтгэн урьж байна. Нэг За та бүгд энэ өдөр ямар айлтгая. За тэгэхээр Бурхан бол нийт одоо ертөнцийн орныг ингээд 3 хуваадаг юм аа. Хамгийн одоо нэгдүгээрт бол хүсэлт ертөнцийн орон, хоёрдугаарт нь бол дүрст ертөнцийн орон, гуравдугаарт нь бол дүрсгүй одоо ертөнцийн орон гэж ингэж 3 хуваадаг. Тэрний хамгийн одоо хүсэлт ертөнцийн орон гэдэг нь одоо хүмүүн төрлөختөн бидний одоо амьдарч байгаа энэ бол хэлдэг юм байна. За тэгээд энд одоо амьдарч байгаа энэ хүсэлт ертөнцид амьдарч байгаа хүмүүс бол яагаад хүсэлт ертөнц гэсэн юм бэ гэдэг зэрэг мэдрэгүйн одоо 5 эрхтнэрээ энэ хүслийн одоо 5 эрдмийг бол таашааж түүгээрээ өөрсдийнхөө одоо ад жаргал сайн сайхныг одоо хөтөж мэдэрч ингэж одоо байдаг. Ийм одоо учраас бол хүслийн одоо хүсэлт ертөнцийн орон буюу гэж ингэж одоо нэрлсэн юм байна. Нэгсэн ад жаргал сайн сайхан нь дандаа ихэнхдээ гаднаас хамааралтай байдаг. Тэгээ нүдээр одоо ямиг одоо харах, чихээрээ одоо ямиг сонсох, тэгээд хамраараа одоо үнэрлэх, хэлээрээ амтлах, одоо биеэрээ одоо мэдрэх гэсэн ийм одоо 5 одоо эрхтэн дээрээ одоо толгуурлан аз жаргалаа одоо ингэж мэдэрдэг, зовлон бас одоо тэгж мэдэрдэг ийм одоо юм байна. Тэгээд Бурхан багш одоо сургаал дотор бол ерөнхийдөө энэ одоо 5 одоо мэдрэхүйгээр энэ одоо хүслийн 5 эрдмийг одоо таашаах энэ зам мөрийг бол бас одоо болох ийм одоо арга байдаг. Ер нь бол Бурханы одоо сургаал дотор бол 2 янзын одоо сургаал байдаг. Нэг зэрэг бол одоо хүсэл шунлыг, хүсэл тачаалыг одоо шууд хөвтсөн одоо мөр гэж байдаг. Тэр нь бол юу гэхээр их баг хулигны энэ одоо судрын усанд бол гадны одоо сайхан дүрс байсан ч гэсэн тийш одоо төдийлөн одоо сэтгэлээ алдруулахгүй байх. Тэгээд мөн одоо үнэр амт тэргүүтэнд бол мэдрэхүйн 5 эрхтнээ бол алдруулахгүй. Түүнийгээ одоо ингэж хязгаарлаж өөрийнх нэгсэндээ өөрийн одоо хүсэл шунлаан бол шууд одоо хязгаарлаж тэгээд бяцлаглыг одоо үйлсрүүл гэгэрэлд одоо хүрэх ийм одоо нэг зам мөр байдаг юм байна. Түүний дээрээс бол Бурхан багш одоо нуус тарын номын ёсыг айлдахтаа тэр номон дотор нь бол энэ хүслийн 5 эрдмийг тэр одоо шунсан тийшээ одоо хандсан сэтгэлийг бол шууд хязгаарлах төдий биш. Харин тийшээ одоо шунсан шунтыг эргүүлээд одоо мөр дуруулж ингэх юм бол хүнд бас дотоод сэтгэлд нь амар амгалан гэгэрэл одоо нирванд хүрэхэд бол илүү их одоо дөт ийм одоо байна гэж бас үзсэн юм байна. Тэгээд энэ одоо дээр одоо үндэслээд Бурхан багш нуус тарын номын ёсыг одоо айлтсан. Тийм учраас тарын номын ёсонд нь одоо мэрэгдсэн ийм одоо их бүтээлчин одоо бид нар дөвчин гэж ярьдаг одоо их бүтээлч их одоо шидэнгүүд бол энэ одоо мэдрэхүйн 5 эрхтнийг мэдрэхүйн одоо 5 эрхтнэрээ энэ одоо гадна талын одоо үнэр дүрсөө үнэр амт тэгээд хүрэлцэхүйг эдгээрийг бол одоо таашаах энэ зүйлээ бол буцаагаад одоо мөр дуруул ингэж одоо бяцлагал бүтээлийг одоо хийдэг. Тэгээд түүний одоо тэрийг одоо сайн одоо эзэмсэн
энэ бол их бүтээлчин гэж хэлдэг. Тийм учраас Монголын одоо их бүтээлчдийн нэг бол Данзан арав байсан. Тэгэхдээ бол ер нь бол одоо их бүтээлч дотор бол бас олон янз байдаг. За энэ одоо их бүтээлчийн дээр дүр байдлыг гадна талаан одоо харуулдаг, гадна талаан одоо нийтэд бас харуулдаг. Зарим нь болохоор зэрэг нийтэд харуулдаг. Зөвхөн одоо дотоодон одоо ингэж нууц одоо бас ийм хоёр янз байдаг. Тэгэхээр бол Монголын одоо энэ дээдсүүдийн дотроос бол данзан гаравж байгаа бол гадна талдаа одоо харуулж нийтэд тэр байдлаа одоо үзүүлж ингэж одоо байсан болвол бусад одоо жадрын хамблам тэргүүтэй бусад дээдслэмэр бол зөвхөн одоо дотоодон чандлан одоо бясалгаж байсан ийм одоо хүүхдэд юм болоо гэж. Тиймээс бол энэ одоо үлэмжийн чанар гэдэг энэ нь бол тэр мэдрэхүйн одоо таван эрхтнийг утгаад одоо мөр дуруулахын одоо нэг тийм арга болж тэгээд тэр одоо арга барилаан бол буцаагаад одоо дуунд одоо хөрвүүлж ингэж одоо гаргаж ирсэн ийм одоо зүйл юм аа. Тэгээд тэр дотроос үнэр гэдэг дотор бол ер нь одоо бүх одоо үнэрийг бол хамт төрсөн одоо үнэр болон тэгээд найруулан гаргасан үнэр гэж одоо хоёр хуваадаг. Хамт төрсөн үнэр гэдэг бол зандан гавар тэргүүтэй угаасаа одоо байгуулсан байдаг тэр сайхан үнэрүүдийг хэлдэг. За найруулж гаргасан үнэрийг бүгдээр ингээд хооронд нь одоо нийлүүлээд бидний одоо хүч тэргүүтэй ингээд ийм одоо олон одоо сайхан үнэртнүүдийг хооронд нь найруулж ингэж одоо хийсэн үнийг хэлдэг. За тэгээд тэдгээр бүгд дотроо бүгдийг бол сайхан муухай олон янзаар одоо ялгадаг ийм байдаг юм аа. За тэгээд гэх мэт одоо байдлаар бол яг үнэрийн талаар бол олон зүйл байдаг. Тэгээд бид нар одоо бурхагтан бол хамгийн гол нь одоо чухал таван тахил гэж үгэн. Тэрний хамгийн ихнийх нь цэцгийг бол одоо мэдрэхүйн эрхтэнд зориулж өргөдөг. Одоо нэгний бол одоо оройд нь өргөдөг. Тэр бол одоо мэдрэхүйн эрхтэнд зориулсан өргөл юм. Хоёрдугаарт нь бол хүч байдаг. За хүчийг бол хамрын эрхтэнд зориулж өргөдөг. Гуравдугаарт нь бол одоо зулыг бол одоо мэлмид нь өргөдөг. Дөрөвдүгээрт нь бол үнэрт тус гэж байгаа. Тэр утаас сэтгэлд нь өргөдөг. За тавдугаарт нь бол амны идээг бол хэлний эрхтэнд нь өргөдөг. Тэгээд дараа нь бол хөгжмийг бол чихний эрхтэнд нь одоо өргөдөг юм байгаамаа. За энийг бол хөгжмөнтэй нийж чухал таван тахил гэж. Дахтаан бол эхний таван тахилын тавиад тэгээд хөгжмийг бол яг өөрснөө одоо дуугаргадаг ийм байдлаар одоо тахидаг. Тийм учраас бурхны одоо энэ одоо бурхан ялгууяа одоо манай энэ их хөлөгний одоо шашин дэлгэрсэн ийм газар бол энэ чухал таван тахил гэдэг бол маш одоо дэлгэрсэн юм аа. Тэгээд энэ таван тахил нь бол энэ одоо мэдрэхүйн одоо таван эрхтнэрээ гадны одоо таван дүрсийг одоо таашаах энэ зүйлийг бол бурхан одоо зам мөрөд одоо уруулах ийм одоо зүйл байдаг юм аа. За гар тавьсан баярлалаа. За үнэтэй сургаалаа айлдсан гандан төгчлийн эдийн дашчомбол датсангийн шунлаалам гавж ган төмөр танд гүн хийлье. Тэгээ шунлааламгаа та энд тахил өргөх юм байна. За та. Шунлааламгаа таныг дахин урьж гинэ. Та энд бодиттой бэлтгэсэн үнэрт тахилыг төр төмний гишүүтэнд зүсгтэн олноор өргүүлэх юм байна. За энэхүү айлд сургаалаа айлдсан хандан төгчлийн эдийн дашчомбол гавж ган төмөр танд гүн талархал илэрхийлье. Хүрээ. За бүх хүмүүс нааш нэг гинт анхаарлаа ханд. Одоо гандан төгчлийн эдийн баг унзад ган очир гандан төгчлийн эдийн голч сүгэрдэн
За гандан дэгчлийн хийдийн лам хуургууд сан дахил уншиж дахил өргөнөө. Та бүхнийг энэ дэрдээ хүндэтгэн урьж байна. Гандан дэгчлийн хийдийн гонгой чөлөн датсангийн лам мөнхөд, гандан дэгчлийн хийдийн гонгой чөлөн датсангийн лам эрдэн цогт. Нар сан дахил уншиж дахил өргөнөө. Санjay chadun soche chagnam la chen ne jab soche da ge chen soche wa ne ta ge da la van sanjay no vrsho sanjay chadun soche chagnam la chen chawar da ge jab soche da ge chen soche wa ne ta ge da la van sanjay no vrsho sanjay chadun soche chagnam la chen da ge jab soche da ge chen soche wa ne ta ge da la van sanjay no vrsho na ga chen ba dar che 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 no to zum boyen den jeve kursham mare chor om sanza chetar chen samaye tam sa chen me dam ma sa me de che du che to che kun sun ye de ber da ma hum ma ho ma ga tum da la ma na dar che den dar dar che da ba den dar che to na che san da che san no hor sa je ta che na che da du sun da che sar che na den dar che na so che ni ran dar sam ne sa sa ba ba han da dam jo jo tar na che sa de ba den dar che to na so che da che nam da che che ga be tar Хашим дагдам жежа дендер жете на суже жетен жеме туаче дадаче онгедан челалам жа на суже термомала жисеса зетен жевеге жеве дондон аватым жеза дендер жете на суже гомзар челама домердан жеза жегор тибада ченгет хашим дагдар дадан жедан жа хор омадан баз жембрлян жетер жетен бар жеда деден жетен за деден невредам мила Дуане до цачая затрза цевин можо душин жутен мрвате мусаза мезар товара вара жежа задам мрвара динар мада жего дана сержен жем доче очем озо жене замже жето геше държанда бе жатык маржетер моте хоржо жева дага мара ро гаврза дагургум со зете багырда дето баче зодам базо занжевана жемрла зазане то мурнадар нем бонга сержен морме сөрге дутерлай ломоме дендензе Jejunju lamaza, samada lamaza, jejunju lamaza, gatunju lamaza, damraju lamaza, nimaju lamaza, damraju lamaza, jatuju lamaza, baju lamaza, jejuju lamaza, jachinju lamaza, genaju lamaza, sunjuju lamaza, jatuju lamaza, dendende lamaza. Madame damba shekeza, jadar jejamana, dojamanga satve, darjamadam joso, bachendar jeda, sanda jedar dorsa, jetaje, nasira, dosanjeda. Orkedan geçenler hoşa çeçenler hoşa çeçenler zorsa çeçenler madem ceza jebirdaşenler adusu dusun bir ceza adam cenem zamak ceza nasından naşuvaye bakandame urjangar vacı ceza karşı cem ceza sayı kamadan basa da sujeda Ам хооргоотон түстэн Чури сара навидута замдсан дегвада жирмалдида нангуме сагнамда данче хандар баса дадават арнос сармаче сырде заманасында дэмдэ варнаве давачене чо сырдеве данамда сосушета бодвае такче хордан жаным женэндэн мал эго маченже давата жашындо сашаламай тэнжесындо авамда дасындо жердеге данда ярдаче гагеда даны боланче арбаче жезымда Jendo deve vada sirden baye na jerdage danda yarda che da kircheve danda yarda che sinirve danda yarda che burdu me danda yarda che sasanje sirve durumda danda da che durun baye ay danda gol danda bache danda yarda che dedim brla dinda da to che tam so che danda da сан дахид
өргөсний үрээ. Инхүү ариусгал дахил өргөж айлдвар сургаалan айлдсан Монголын бурхан шашинтны тугаанд нь гिचлийн багуун дөчөр бурлын голч сүхэрдэн гандан дэшлийн хэлэн датсангийн бурлын голч мөнхөд тэргүүтэн лам хуургуудаа гүр илэрхийлье. Одоо бурхан шашинтны тугаанд гिचлийн хийдийн гавж цодсон дам хутагт төвийн номын багш Ням самбуу гавжтан амттан тахил өрг түүн лугаас ацуу тахил өргөлийн зан үйлийн тухай айлдвар сургаалаа айл. Нэг. За босоод ирч. За амгалан байна уу? Тэгэхээр сайхан бороо хураад ган тайлэгдсэн сайхан өдөр байна. Тэгээд өнөөдөр Монголын бурхан шашны дуу гандан дэгшлийн эдийн жангараасыг дугны өмнө бид нэр бас соёлынхоо өвийг Монголын үнэт зүйлс сайн сайхнаа ярьсан сайхан өдөр болж байна. Тэгээд ер нь туурын төвөргөөнгийн наадмын соёлын олон үйл ажиллагааны хажуугаар банаад надолж байна. За. Тэгэхээр энэ за тэгэхээр бид тахил өргөж байна. Тахил өргөнө гэдэг маань бол энгийнээр сая яригдлаа л да. Ер нь бусдыг хүндлэхийн нэг хэлбэр юм байна. Бусдыг хүндэлж, түүнийгээ илэрхийлж, түүнийхээ төлөө альва нэгэн үйлдэл орж байгаа хэлбэр нь бол тахил өргөх. За нэг ялангуяа тахилыг бол өөрийнхөө хамгийн үнэтэй, цэнтэй, эрхэм тэр хүмүүсийг баярлуулах ийм зорилгоор бид нэр өргөдөө. Тэгэхээр бурхны тахилыг тэргүүнд бид нар бол ялж төгснө өгсөн бурхан багшид
Ямар учиртай юм бэ гэхээр Бурхны шашинтан хүмүүсийн хамгийн одоо ирээд тэр зүйлийн биелэл нь Бурхан болох төгс гэгэрсэн Бурхан Будда. Тэгвэл Бурхан Будда гэж юу вэ? Яагаад бид нэр түүнд хүндлэлийг өргөдөг вэ гэвэл за ер нь бусад шашинч вэ? Бурхны шашинч вэ? Би ингэж боддیں۔ Шашин болгон өөрсдөө бол зөв сайнд итгэл үнэмшил. Зөв сайнд итгэл үнэмшил. Гэтэ тэрийг харилцан адилгүй байдлаар тайлбарлаж зохицуулсан байдаг. Бурхны шашны бусад шашнаас ялгарх гол онцлог нь бол үнэн зөв гэдэг маань биднээс тусдаа оршдог зүйл биш. Бид нар өөрсдөө харин зөв сайн сэтгэлийг, чанарыг, эрдмийг хөгжүүлсээр байгаад тэр сайныхаа туйлд хүрч болно гэж итгэдэг юм л да. Тэгэхээр бид нар Бурхан багшд мөргөөд байдаг. Тэгвэл Бурхан багш хин юм бэ гэвэл Бурхан багш маань хэдийгээр бид шиг энгийн нэгэн байсан боловч өөрөө хичээн шандаж, муу мухай сэтгэлээ дарж, ялж чадсан. Биднэрт байдаг инэрл, нэгүсэл, ёс суртахуун, нандин бүхнийг оргилд нь хүртэл хөгжүүлж чадсан ийм хүн байдгаа гэж Бурхны шашинтнууд бид итгэдэг. Өнөө цагт бид зөв сайн зүйл байдаг ч гэсэн баг итгэхэ байж ч л да. Зөв сайн зүйл байдагт итгэхэ байж ч. Тэгвэл Бурхны шашинтнуудын итгэл үнэмшлийн оргилд нь юу байдаг вэ гэвэл хүн муу мухай болгоно ялан дэлж болдгийм аа. Оргилд нь хүрч болдгийм аа. Энэ нь бидний эрхэмлэх дээдлэх зүйлийн хамгийн оройд нь байт юм а гэж бид нар залдаг, итгэдэг, үнэмшдэг, мөрөгдөг. Тэгэхээр Бурхан Буддад мөргөөд байгаа маань цаана юунд мөргөөд байгаа вэ гэх юм бол зөв сайн сэтгэлд мөргөөд байгаа. Инэрл нэгүсэлд мөргөөд байгаа. Эрдэм оюунд мөргөөд байгаа. Тэгэхээр бид нар энэ зөв сайн сэтгэлийг хүнд эрхэмлж байгаа илэрхийлэл болгож алив сайн сайхан бүгдийг өргөж байгаа юм л да. Түрүүн даваа бүрэл хэлсэн Бурхан багш маань өөрөө аливаа нэгэн зүйлс тэгдэж хачигдаад бид нар өгөөд өгөөл баярлаад өгөхгүй бол үл баярлах энэ биш. Төвшөндөө зөв сайн сэтгэлийг хүндэлдэг, дэлдэг гэдгийг нэг үйлдэлийн ижил аль сайн сайхан болно бид нар өргөөд байт юм аа. Тэгэхээр эргээд энэ говийн догшин аюудагтын үлэмжийн чанар гэдэг дууны цаад үнэт зүйл нь бол зөв сайныг эрхэмлэн дээдлэх энэ л юм байна. Бид нэр энэ дууг дуулснараа ер нь Бурхны шинд итгэснээрээ зөв сайн итгэдэг байх ёстой. Зөв сайнд итгэдэг байхын хажуугаар зөв сайныг үйлддэг, зөв сайныг хичээдэг, муу мухайг татгалздаг, тойрдог, үл хийдэг ийм л байх учиртай байхаа. Тэгэхээр та бүхнийг Бурхны шашинтан хүнийхээ хувьд, Бурхны шашныг эрхэмлэн дээдэлдэг хүнийхээ хувьд өөрийнхөө үйлдэлийг нягтлж, муу үйлдэлийг төвчж, сайн үйлдэлийг өргөнүүлж яваарай гэж уриалж байна. Цааг л. Бид бүхэнд үнэтэй сургаалan айлцсан Монголын Бурхан шашинтны гандан гिचлийн хийдийн гавж Жавсан дам хотогт төвийн багш Нямсанбо багш танд гүн талархал илэрхийлье. Ингээд амттны тахил дээдийг өргөнөө хэмээн Нямсанбо багш таныг дахин урьж гин. Ингээд амттан тахилыг төмний гişүтэнэ өргөх хүндэт зочныг мөн хүндэтгэн урьж гинэ. Та Нямсанбо багш бодтой бэлтгэж сэтгэлээр ховлогсон үе олон тахилыг Бурхан шүтэнэ өргөж гинэ. Энд өргөж байгаа тахил төдих бодтой бэлтгэсэн тахил болвол энэ хүмүүс та бүгдийг төлөөлөн өргөж байгаа шүү. Энд сууж байгаа хүрэлцэн ирсэн үүнийг шимтэн үзэж байгаа даган баясж байгаа хүн бүхэн Бурхан бодисод амттны дээдээр тахил өргөж гинэ гэж ингэж одоо даган баясаж сугаарай гэж хүсэх байна. Төрөний чихрэгээс нэг шуухгүйгээр бүгдээрээ зараагаад гэж тий. Одоо цай мөн андангаас цав тий. Брэс
Мөн уг үйл ажиллагаанд энэ хүрэлцэн ирсэн хүмүүст мөн хатны дээд чихэр бал бурмыг өргөж өөрсдийн амтлах эрхнийг баясгаж байгаа юм байна. Дээр нь гандан төгчлийн хийдийн их жасаас манж тэргүүтнийг дахил болгон өргөж байгаа юм байна. Нэг. За одоо хүрэлцгийн тахилын талаар Монголын шашны төв гандан төгчлийн хийдийн хэл мэдээллийн албаны дарга од гард айлдвар айлднаа. Таныг урьж байна. Нэг. Бурхан шашны төв гандан төгчлийн хийд болон олон улсын хөгжмийн урлагийн эрхэм Монголын уртын дууны өвийг тэгчид оролцлоо. ТВ-с телевиз бурхан шашны төв гандан төгчлийн тойрон төвөргөө олон улсын хөгжмийн их наадмыг шууд дамжууллаа. Ингэж даган баясаж суугаа нийт сүсгэн олон та бүрийн өдрийн амаа болон гэх гэрс багш нар гандан төгчлийн лам гооргоод та бүхэн үнтэй сургаал ангаад оюун хотод хэмээн алдарсан авгаар ноён хот дандан арчаагийн зохиож төрүүлсэн чанар хэмээн